Хатра чиглэхгүй болгоо гадаа гарах юм байна. Дараа шүү. Яг нэг машин яаж яахгүй хамаагүй шүү дээ. Үгүй ээ, наад шалгалт олж яах вэ? Атаг зогсон шүү дээ. Тэхээр нь зогссэн. За тийм. Минийхөө тэр машин яа. Чү. Алтын минь. Чү гэдэг чинь надад ч нэг үр авцгаа. Бид өөдөө яах вэ? Тэр малтайхан шиг үү? Хадад ашиж нэг хөшөөлтэй юм. Оо аваад яв, аваад яв гэчихдээ. Өрөөдөр нь хорхог хийж байгаа бол үлдсэн нөгөө явуулж. Тэгээ сайхан гидсэн арилгаад илгэсэмж ин шахаад. Чан жидээд үлдсэн гидсээр хууш үр хийж идэв. Ааа, их үлдэх шиг цагтаа. Энэ миний баяр чи дүүрээр авах юм би. Харин алиг ур авах уу? Таашаа зөндөө үлдэх юм. Боосоо орчих уу? Ямар сони одоохон буухын ор. Адду. Амар дооцч. Яг хадас хичлэх бай. Халин аюу. Өрөж мөн. Уугарч юм уу? Тотал болгон руу явцсан уу? Мэдхгүй, би харьцаа өлтсөн шттэ. Чинээр уугагийн уцыг мэдхгүй. Мэдхгүй. 91-01 нэгтэй л дугаарсэн. 66-76 байлгүй 76-66 байсан. Над руу сүүл ярахаар нь би бүр даах болоод ихсэн цагийгч. Хоёр ихэр жирэмсэн 3 сартаа мартаа. Өөр нэг ярианыхаа өнгөөр дургуутлаа илэрхийлээ гэсэн шүү. Тийм үү чи. Оо, тийм баста хоёр үргийн мөргий. За басыг юм нэрлэв. Мний